2001 онд 4 тэрбум доллар давж байсан гадаадын шууд хөрөнгө оруулалт энэ оны эхний 8 сарын байдлаар 800 сая доллар болж буурсан байна. Эдийн засгийг чадварчлуулахын тулд энэ хэмжээг нэмэгдүүлэх шаардлагатай. Өөрөөр хэлбэл гадны хөрөнгө оруулалтад аж ахуйн нэгжийг дэмжих, хөрөнгө оруулах салбар чиглэлийг нэмэгдүүлэх, хуулийн давхардлыг арилгахын тулд хөрөнгө оруулалтын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулсан байна. Манай улс 1993 онд гадаадын хөрөнгө оруулалтын тухай хуулийг анх баталсан. Үүнээс хойш хуульд хэд хэд удаа өөрчлөлт оруулжээ. Харин одоо гадаадын шууд хөрөнгө оруулалтыг дэмжсэн эрхцүү орчныг боловсронгуй болгохын тулд 7 бүлэг 30 зүйлтэй хөрөнгө оруулалтын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулсан байна. Хөрөнгө оруулалтын тухай хууль заасан татврын одоо дэмжлэг маань татврын ерөнхий хууль болон аж ахуйн нэгжийн орлогын албан татврын хууль гэдэг салбарын хуулиудтай бас төдийлөн нийцээгүй уялдаагүй байдаг. Үүнээс болоод бас татврын одоо дэмжлэг хөнгөлтөөс хэрэгжихгүй байгаа асуудал байдаг. Тэгэхээр энэ дээр бол бас бид нар энэ хөрөнгө оруулалтын тухай хууль зааж байгаа татврын хөнгөлт дэмжлэгээ аль болох татврын хуулиудтайгаа нийцүүлэх цаашид бас хэрэгжилт нь одоо маргаан үүсэхгүй байх чиглэлд анхаарч байна. Бизнес мэн өөрөө урт хугацаанд дунд хугацаанд маш томоор урт хугацаанд төлөвлөлдөг. Гэтэл тэр төлөвлөлтийнхээс өмнө тэр цаг хугацаанд дотор нь ингээд маш их олон төрлийн өөрчлөлтүүд явагдаад байдаг. Тэр үл маш их үйл ажиллагаа, бизнесийн үйл ажиллагаанд сөрөгдөл авчирж байна гэдэг тийм одоо саналуудыг бол хөрөнгө оруулагчдын зүгээс хэлж байгаа. Эдийн засгийн төрөлжүүлэх чиглэлээр илүү хөшүүрэг болгож ашиглахаар гол концепцийг гаргаж ирж байгаа. Нөгөөдөөгөр одоо явагдаж байгаа бизнес хөрөнгө оруулалтынхаа тодорхой ажиллагааг нь хангахад чиглэсэн эрх шигний хамгаалалт чиглэсэн тодорхой шийдлүүдийг бас энд тусгаж байгаагаар онцлог. Монгол улс хөгжилд хөтлөх томоохон төсөл хөтөлбөрүүдэд урагшлуулахын тулд хөрөнгө оруулагчдад ээлтэй хуулийн зохицуулалт олох ёстой гэж харж байна. Өөрөөр хэлбэл тэдний эрх ашгийг хамгаалсан хөрөнгө оруулалтынхаа өгөөжийг хүртэж чаддаг засаглалын тогтвортой хуулиа хэрэгжүүлдэг байх тал дээрч анхаарах шаардлага бий болсныг хэллээ. Нэгдүгээрт гадаадын хөрөнгө оруулалтыг хариуцсан агентлаг нь маш тогтвортой нэг яамд хариулагч явмаар байна. Одоо өнгөрсөн хугацаанд энэ баг 7 8 9 удаа гадаадын хөрөнгө оруулалтын агентлаг маань өөр өөр яамд руу очсон, шилжиж чадсан. Нэгдүгээрт, хоёрдугаарт манай гадаадын хөрөнгө оруулалтын тухай хуулийг хуулинд байгаа тэр нөхцлүүдийг одоо нэг давуу байдлуудыг хөрөнгө оруулагчдад бид нар сувсан тайлбарлах ажил сайн хийгдээг. 3 дугаарт бид нар тогтоомын дүрмээр маш ойрхон өөрчлөлт өгчрээс гадаадын хөрөнгө оруулалтын бодит хэмжээ төдийлө өсөхгүй байна гэдэгт дүн шинжилгээ хийж өнөөдрийн энэ хуулийн төсөл боловсруулах ажил танилцуулгуудыг хийж байгаа. За судалгаагаар Монголыг сонирхож байгаа гадны хөрөнгө оруулагч ерөөсө номер 1 нь 60 гаруй нуулуурхай байна шүү дээ. Тэгээд түүнийг дагсан бусад салбар. Нуулуурхай зогсчих юм бол үндсэндээ Монголын эдийн засгийн гадаад хөрөнгө оруулалт тухай бид ярих боломжгүй болно гэсэн. Маш олон хуулийн уялдаа холбоос ул үүдэг татврын хувь хөрөнгө оруулалтын хувьдаа уялддаггүй. А тэгэхээр дэлхийд даяараа хөрөнгө оруулсан аль таатай бүс нутгийг улс орныг сонгож хөрөнгө оруулалтаа хийдэг. Гадаадын шууд хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэхийн тулд шинээр хөрөнгө оруулагчдыг татах, за мөн одоогийн хөрөнгө оруулагчдаа тухайн төслөө тогтвортой үргэлжлүүлэх боломжоор хангах шаардлагатай гэж гадаадын хөрөнгө оруулалтын эрхцүү орчин сэдвүүд хилэлцүүлэхт оролцогчд онцлж байлаа.